Өнөөдөр Mobile Legends дээр нэг Naruto skin гарсан. Би нэлээд сүүлд мэдсэн. Хамгийн дэлхийн хамгийн сүүлд нь мэдсэн бахаа. За одоо юу гэж байгаа юм? За болооч болооч. Ши. Энэ ивентүүд дээр ороод доош гүйж агаад ийшээ орчоод одоо ингэж байгаа. Ийшээ дараад энийг копидвол 10 оноо өгж байгаа. 10 оноо. Тэгээ ийшээ ороод буцаа орвол 10 оноо дээж. Тэгээ 20 оноо болж байгаа. Тэгээ одоо ийшээ дараад одоо бичлэг хийн даа юу. Бичлэг хийчихэд яг аль нь Instagram, Facebook, TikTok аль нэгэнд бичлэг хийгээ те. Бичлэг хийсэн юм дээр линкээ энэ доор оруулаад тэгээд тэр бичлэгийнхаа нэрийг ML энийг copy шүү энэ дээр ингээд дараад. Хийвэл нэрийг нэгж өгнө шүү заа юу. Тэгээд оноо ч бүрдлээ энийг дарна. Одоо яг гол дээр нь яг юу оноо бүтгэхээр 50-аар дарна гэж аахгүй. Одоо надад 20 байна. Энийг дарвал 50 оноо өгнө. Дээр нь ингээд 50 байна. Дээр нь. Тэгээ одоо энэ 50 оноогоо дараад юу ч унж болно. Жишээ нь ихэд Jiraiya унж болно, Naruto унж болно, эсвэл чихвч унж болно, эсвэл юу ч унахгүй байж болно. Би өөрөө таблетны нүдэнд орж байгаа. За хэн таблет авах нь харцгаая. Одоо энэ бичлэг ороосны дараа би дахиж оруулаад юу энийхээ дарна заяа. Энийхээ.